За ер нь төсвийн төсөөллийн тал дээр бас олон асуудлууд харагдаж байна. Тарагдсан материал дотроос харахад ер нь статистикийн одоо тоо мэдээлэлүүд зөнхөнсөн. За өмнөх одоо харьцуултууд, өмнөх оны төсөв, дотоодын нийт үр дүний өсөл, за мөн одоо ковидтой холбоотой асуудлууд маань статистик мэдээлэл маягаар орсон байна. Энэ мэдээж бас энэ ажлын хэсэгт маань одоо сангийн яамнаас гадна үндэсний хөгжлийн газар бас орсон байгаа. Энэ дотор одоо хамгийн дутагдaltaй юм харагдж байгаа нь болохоор өнөөдөр дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн асуудлууд зөвхөн статистик одоо тоо мэдээллээр ингэж явж байгаа нь олон улсын олон жилийн дунджаар явж байгаа шиг байна. Энэ өдөр яаж ямар байдлаар өсөх юм? Яаж өссөн юм? Эдийн засгийн Монгол улсын одоо эдийн засгийг одоо зүр авч явахын тулд одоо ямар ямар асуудлуудыг шийдэх юм? Энэ асуудлууд бол энэ мэдээлэл дотор бол нэг шалгаа. Ер нь бол одоо 2024 оны одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр байгаа. Энэ дотор одоо батлуулахаар мөн одоо Монгол Ардын намын одоо сонгуулийн мөрийн хөтөлбөр байгаа. Энд бол олон олон хөтөлбөрүүд байгаа. Энд одоо Атрын 4-р аян байна. Зөвдөөсхөн тал дээр бол одоо Монгол мал одоо 2-9 хөтөлбөр байгаа. За эдийн засгийг докторжуулах, за одоо нефтийн асуудал, нефт боловсруулах үйлдвэрүүд гээд энэ олон бодлогын шин чанартай үйл ажиллагаанууд маань өнөөдөр Монгол улсын өнөөдрийн дотоодын нийт бүтээлийн асуудал, төсвийн одоо энэ асуудлуудтай холбогддгоо юм уу? Яагаад өнөөдөр бас 22, 23 оны одоо энэ мэдээллүүдээр энэ одоо асуудлууд маань ямар нэмэх байдлаар яаж одоо орж ирэх юм гэдэг асуудлууд өнөөдөр энэ орж ирсэн мэдээлэл дотор алгаа. Тэгэхээр энэ бол мэдээж одоо зүгээр тодорхой одоо улс төрийн хувьд одоо энэ 4 жилийн үйл ажиллагааны энэ үйл явдлуудтай бүгд холбогдох ёстой гэж бас бодож байна. Ер нь хөдөө аж ахуйн салбар дээр нэг ялангуяа одоо махны асуудал дээр та бүхэн ер нь тооцоолуудыг гаргаж үзсэн үү? Өнөөдөр энэ бодлого маань цаашаа яаж явах юм бэ? Өнөөдөр Монгол улсын нийт ажиллах хүчний одоо 1/4, за өнөөдөр хөдөө аж ахуйн салбар одоо Монгол улсын 21 аймаг нийт одоо аймагуудад бол малчд маань байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн орлогыг яаж нэмэгдүүлэх, үүнтэй холбогдуулаад дотоодын нийт бүтээгдэхүүн бас яаж нэмэгдэх юм бэ гэдгийг бас та бүхэн бас тооц үзээгүй байх шиг байна. Тэгэхээр энэ дээр бол зөв энгийн судалгаагаар, энгийн тооцоогоор өнөөдөр Монгол улс жилдээ 23 сая төл авч байгаа. За энэ дэс бас бид бүхэн дотоодын хэрэглээд экспорт нь гаргахад ойролцоогоор 1.5 тэрбум долларыг бид нар бас олох ийм боломж хүртэл харагдаж байгаа. Энэ маань бас тусагдсан уу гэдэг асуудал бол бас харагдахгүй байна энэ мэдээлэл дотор. Мэдээж одоо өнөөдөр бас бондын эргэн төлтийн асуудлууд нэлээдгүй яригдчих байгаа. Энэ бондын эргэн төлтийн асуудлууд дээр ямар бонд нь Монголын одоо дотоодын нийт бүтээгдэхүүн, дотоодын үйлдвэрлэлд үр өгөөж өгсөн, аль нь одоо зөвхөн одоо урсгал үр төлбөрүүдийг төлсөн гэсэн энэ бас ялгааг нь гаргаж ард иргэдэд бас танилцуулах шаардлагатай баха. Өнөөдөр Монголын ард түмэн, Монголын үндэсний үйлдвэрлэгч нарын одоо хамгийн хэрэгцээт бонд зээлвэл Чингис бонд байсан гэдгийг өнөөдөр Монголын үндэсний үйлдвэрлэгч нар бол нэг дуугаар бас хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр бас ялгаатай мэдээллүүдийг нэг болгож, дээрэс нь өнөөдөр амлсан тэр олон хөтөлбөрүүд маань Монголын эдийн засгад ямар үр өгөөж өгөхийг өнөөдрийн энэ төсөв өрөөнийхөө мэдээлэлд бодиттойгоор оруулж танилцуулах шаардлагатай байна гэж бодож байна. За баярлалаа.